Англи хэл гэдэг бол дэлхийн нийтийн хэл болсон. Яг энэ орчин үед техник технологи хөгжиж байгаа. Одоо энэ даяаршилж байгаа энэ нийгэмд бол одоо англи хэл шиг одоо хэрэгтэй юм байхгүй. Би Mask Team-ийн одоо англи хэлтэй Монгол залуус гэдэг энэ төслийн дагуу явуулж байгаа. Одоо Mask Team-ийн Филиппинд байрлах энэ CIA буюу Cebu International Academy гэж тэр сургуультай танилцах гад өглөөний 6 цагт процесс онгосны бодол төр ирчээд байж байна. Тэгээд сэтгэл бол шүхэлж байна. Гайхалтай сайхан зүйл орчин намайг бүтгэх хаа гэж бодож байна. Тэгээд мөрөөдлийнхөө зүг ингээд аялдаа гарахад бэлэн боллоо. Филиппинд руу явход Инчан болон Гонконгоор дамжсан байна л да. Тэгээ хүсэх юм бол яг газараарч бас яв юм аялал байдаг. Тэгээд бид өхөн бол яг одоо Инчаны сонгосны буудлын дээр ирчлээ. Тэгээд энд зарим хүмүүсийн ойлголтоор бол айгүй ууддаг. Филиппинд нисэх дамжин өнгөрөхөд энэ Инчан дээр бол 12 цаг маяг болдог гэдэг ийм асуудал бас хүмүүсийн дунд яриа болон үүсгэл юм байна л да. Яг үүндээ тийм биш юм байна. Энд бол хайрцаг богинохон хугацаанд байх юм байна. Бид үхэн одоо яг өдрийнхөө хоолонд орчод тэгээд Филиппин лөө нисгэд бэлэн боллоо. Аялал маань үргэлжилсэн. Бид зөв зүгээр англиараас уурцас шиг ярьж байгаад орж ирсэн. Хүн амтны туслаад яасан ч том онгоц. Йоо минь дэш нь өргөж өгөөд нэг бол энд тавих уу маяг уу. Ер нь очихдаа ингэж жоохон сураа явчихдаг юм шүү. Okay, let's go. За бид өхөн 4 цаг нисээд Cebu-д буулаа. Онгоцны буудлын дээр бол Mask Team-ийн төлөөлөгч охтууд манайг тосч авсан. Ер нь бол суралцахаар ирсэн хүн болго нэг л ингэж тосч авдаг юм лээ. Тэгэхээр Mask Team юугаараа давуу тал тавэ гэх юм бол сургууль бүр дээр таныг хариуцаад байж байх төлөөлөгч нартай гэдгээр маш том давуу талтай болчихж байгаа. Өглөөний мэдээгээр бид бүхэн Cebu хотод CIA буюу Cebu International Academy сургууль дээр хүрэлцэн ирлээ. Сургуулийн хотод үйл ажиллагаатай хамтдаа танилцъя гэж бодож байна. Сайн байна уу? Амар байна уу? Hello everyone. My name is Laika. I'm the IT head here in CIA. Okay. Go. So let's go. Come and tour. Sorry. Тэгээ би урд нь Laika гэдэг нэртэй нохоо мэддэг байсан. Тэгсэн чинь энэ удаа Laika гэдэг нэртэй эмэгтэйтэй танилцсан. Тэгэд Laika надад сургуулаа танилцуулсан. За энд бол одоо 215-аас 230-аад багш бол ажилладаг аа. За тэгэд 200-аас 300 оюутан хүлээж авах юм боломжтой ийм сургууль юм байна лээ. Тэгээ нэг оюутанд нэг багш оногддог гэж байгаа байхгүй. Тэгхийн бол одоо илүү хурд үнтэй байдаг юм аа гэж одоо удирдлагууд надад тайлбарласан. Тэрэнч мэдээж үнэхээр одоо надад таалагдсан. За Филиппин багш нараас гадна энд бол Америкаас, Австралиас, Британаас багш нар ажиллаж одоо ярих уур чадварыг илүү академик буюу мэрэгжлийн төвшөнд болгоход илүү үр нөлөө үзүүлдэг юм байна лээ. Дур байрны хувьд бол одоо ярих юм байхгүй дээ. Энд зочдуудлаар бол 5 хоттой зочд бодолтой дүүцгүүц хэмжээний ийм цэвэрхэн тогт тухтай. За хоёулаа ярилсан бол одоо хоёулаа байхыг хүссэн бол хоёр хүний өрөө байх жишээтэй, гурван хүний өрөө байх жишээтэй, тав хүн харж байгаа одоо энэ орд өвсгээр за тэнд байгаа тэр тавилга, за тэр дүүш, одоо нойлын өрөө бүх юм шив шинээрээ байгаа. За тэгээ дөрөв хүний өрөө гэж одоо тав хүн харж байна. Үнэхээр тогтоо тухтай юм байна лээ. Хичээлэх орчин морчин хүртэл одоо тэр өрөөнд дотроо байгааг одоо тав хүн яг харж байна. За мөн одоо гэр бүлийн өрөөнүүд бас байгаа. Та энэ чинь өөрөө одоо хүссэн өрөөгөө өрөөндөө орох боломжтой. Ийм сургууль юм байна лээ. Үнэхээр гайхалтай сайхан орчинтой. За хичээлийн хувьд бол 7 хоногийн 5 хоногт нь хичээлдэг гэж байгаа. За нэг өдөр хичээлэхдээ 10-аас 12 цаг. Ер нь бол цагуудын сонголтыг бас оюутнууд өөрсдөө хийх боломжтой л да. 8 цаг хичээлээ гэсэн. Энэ ч бас боломжтой тий. За хичээл юм бол 50% нь ганцаарчлсан хичээл ордог. За 50% нь бол мэдээж групп хичээл ордог. За групп хичээл бол нэг 4-өөс заримдаа бол 3-аас нэг 10 оюутан ч гэдэм үү. За байж хугацаантаа бол мэдээж Япон, Солонгос гээл одоо тий. Орос одоо өшө хаан үеийн Вьетнам, Маск гээл ингээл янз бүрийн улсаас ирсэн одоо хүүхдүүдтэй ингээл хамт нэг
групп болж байгаа байхгүй. За би бол одоо энд бол Япон тэгээд Солонгос охтуудтай хамт сууж л та жоохон мар хийгээд багштайгаа бас нийлээд юу хийсэг ярих вэ тий. Тэрнийг одоо дэлгэрүүлж одоо энд ярмааргүй байна. За ганцаарчлсан хичээл бол мэдээж багштайгаа хамт байна гэсэн үг шүү дээ. Багш бол багш гээл ингээл заагаал замдчаал ингээд байхгүй маш хөвгөлтэй маягаар л хичээл нь ордог юм байна лээ л дээ. Нэлдэж байгаа л хичээл хийх юм байна лээ. За очсон хүүхэд болгоноос ерөнхийн англи хэлний шалгалтыг авдаг. Энэ яаж байгаа юм бэ гэхээр тэр хүүхэд одоо ямар хэмжээний төвшөнд байна гэдгийг тогтоогоод энэ оюутнд бол ийм хичээлийн график төлөвлөгөө гаргах юм байна гэдгийг бол хүүхэд тус бүрт зориулж бэлтгэдэг юм хөтөлбөрийг бол гаргадаг юм байна лээ. За миний хувьд айлцсан шалгалт өгч академи төвшөнд бэлтгэхэр очсон. За яг одоо шалгалтаа өгөх гээд ирсэн байдлаар харагдаж байна. Айлцсан шалгалтыг дөрвөн чадвараар авдаг. Бичиг, яриа, сонсгол тэгээд дүрм гээд. За 3 цагийн хугацаанд энэ дөрвөн чадвараар шалгалтаа өгнө гэсэн үг айлцсан шалгалтыг. Тэгэхээр юун дээр алддггүй гэхээр оюутнууд нөө цагийн хуваарлтан дээр их алддаг гэнэ л дээ. Хамгийн гол нь цагийн хуваарлт байдгийн шүү. Тэгээд нэг л мэдээ цагчаа өнгөрчдөг учраас та өхөө. Энэ дөрвөн скиллийнхаа шалгалтыг бол чадвараа өгөхдөө бол цаг дээрээ сайн голчилж анхаараарай гэж багш нар их сайн цагт юм байна л дээ. Монголоос өөр газарт явж сурж ажиллах, амьдрах гэж байгаа бол IELTS, TOEFL, TOEIC аль нэгийг өхөл хэрэгтэй юм байна лээ. Ямар ч юм шалгалтаа өгч лөө. Тэгээд за хэрхэн өгсөн юм бол мэдэхгүй. Айлцсан шалгалтыг бол ямар ч байсан дөрөв скиллэр авт юм байна. Бис яриа бичиг хоёр өглөө. Тэгээд ямар их завсаргаад байна. Оо. Оффлет цаг болчихсон шээ. Лайт тай. Окей. За CIA гэж энэ сургууль бол хоолны чанар, за тэр сонгуул, за тэгэд эрүүл ахуй тал дээр бол нэр яриад байх юм байхгүй. Угаасаа энэ тал дээр бол бид бүхэн маш их онцгойлж анхаарч ажилладаг гэдэг удирдлагууд нь бол бид бүхэнтэй ярьжсэн. Тэр нь маш их таалагдсан. Үнэхээр ч тийм байл 9 шидийн одоо хоолны сонголттой. За өдрийн 3 хоолтой өглөө өдөр орой. Энд бол үлснэ гэдэг ойлголт бол үнэхээр байхгүй. Жүүсэн л гэхэд одоо 10 гаруй төрлийн цэвэр жимсний шүүс байх ч шиг тийм яг та бүхэн харж байна. Үнэхээр гоё юм бэлээ. Ингээд бид өхөө одоо CIA сургуулийн далайн эргийн кампус руу байдаг тэр нэгэн одоо сургууль руу хөдөлж байгаа юм. За энэ бол үнэхээр гайхалтай бүтээн байгуулалт байсан. Таван хоттой зочд буудалтай зүэрлэх үз тансаг одоо ийм тохиолдолтой. За тэгээд одоо чөлөө цагаа өнгөрүүлэх тоглоомын төвд интернет орчимтой кофе шоп, за мөн бассейн, за теннис, бильярд тоглох одоо ийм газартай, тий, кино театртай, караокетэй гэдээ байхгүй юм байхгүй. Энэ бол үнэхээр одоо гайхалтай сайхан сургууль. Филиппиний Мактан арал дээр байрлах Cebu International Academy буюу CIA гэж одоо сургуулийн өргөтгөлийн үйл ажиллагаатай бид бүхэн танилцлаа. Гайхалтай сайхан одоо цогц үйлчилгээг байгуулсан байна. Цогц хэлбэрийг та бүхэн бас харсан байх гэж бодож байна. Мэдээж энэ бол одоо таны ая тухтай, тавтай сурах нөхцөл болцоогоор бүрэн хангасан ийм гайхалтай сайхан оюутны хотгон бий боллоо. Ингээд англи хэл сурахыг хүссэн хүн болгоныг энд хүрч ирж одоо энэ хавар ашиглалтанд орох гэж байгаа CIA-ийн энэ гайхалтай хотгонд ирж англи хэлээ орчинд нь сураараа гэж зөвлөмөр өгнө. Миний би ч гэсэн гэр бүлийнхээ хамт энэ зун наашлнаа. CIA. За бид бүхэн CIA сургуулийн дараагийн кампус руу явж байна. За та бүхэн гэр бүлэрээ англи хэлний төвшнгөө нэмэгдүүлье гэж бодож байвал яг одоо та бүхэн анхаарлаа маш сайн хандуулаарай. Энэ маш чухал зөвлөгөө өгч байна. Тэгэхээр CIA-гийн бас нэгэн салбар болох Crown Regency гэж нэг гайхалтай сайхан хотгон төрөлцсөн юм. Family одоо энэ English хотгон байгаа. Тэгээд энд бол хүүхдээ бас явуулж болно. Хүүхдээ зуны хөтөлбөрт явуулж болно. Нэг хаусд бол 15 хүүхэд байрладаг бол тэр одоо хаусыг бол нэг багш хариуцж авч байгаа жишээтэй. Тэгээд гадаад дээ олон хүүхдүүдтэй хамтдаа найз нөхөд болоод хилээ сурахад илүү боломжтой байна. Тийм ээ энэ бол англи хэлийг орчинд нь сурах гэдэг юм сайхан хөтөлбөр байна. За энд бол их гоё юм байна лээ. Нэг хүүхдийг нэг багш хариуцаад ажилладаг гэж. Тэгэхээр яадгүй ихлээр өглөө босгоос нь ахуулаад орой унтдал нь нэг багш англиар хажууд нь яриад лаавынх нь орондоо аа болоод ээжийнх нь орондоо ээж болоод ингээ хариуцаад байж идэх гэсэн. Нөгөө хүүхдээ явуулсан эцэг эхчүүд бид үхэн яах нь вэ гэхээр санаа зовох ямар ч зүйл байхгүй гэсэн.
Тэгэд хичээлийн онцлог нь бол юм бэл. Манайхны хичээл одоо сургууль гэхлээр хичээлээр нүдэл, тэ хүүхдээ ажиллах арга барил нь арай нэг өөр байгаад идэг штэ. А энд болохоор хүүхдэд өөдөх цагүйгээр англи хэлийг сонирхолтойгоор сурна. Тим сонирхолтой хөтөлбөртэй гэсэн. За энд харж байгаагаар бол одоо ингээл спорт урлагийн тэмцээн уралдаан явж байгаа жишээ тэ. Олон орны бас соёлтой танилцсан, тэ хөтөлбөр байна. Заадал явдалтай аялал зугаалгууд байна. Энд бол хүүхдүүд бүр үнэхээр галцуу дуртай. За далайн аялал байна. Энийг тав хүн харж байна. Тэгээ хүүхдүүд хараа суралцахаас гадна бие тааж хөгжих энэ талаас нь илүү их анхаарч ажилтгэн энэ сургуулийн одоо удирдлагуудаас одоо энэ хөтөлбөрөөс нь бол харагдж байгаа байхгүй юу? Да мэдээж энэний хажуугаар бол аюулгүй байдлыг бол маш сайн бүрдүүлж өгсөн. За хүүхдүүдийн хувьд бол тийм байдаг юм байна гэхэд одоо бид бүхний хувьд одоо сурж байхдаа мэдээж дандаа хичээлээ л өгнө гэж байхгүй. 7 өдрийн 5 өдөр хичээлдээ анхаарал, 5 дахь оройноос нь ахуулаад амралтын өдрүүдээр дураараа дур гэж дунд чөнгөөрө жиргэн шүү дээ. Гоё гоё. Оо. Буу. Заастаа сайхан боллоо. Газрын тээс ердөөс тоглож үзег байсан. Энд дээр тоглож байгаа юм бажээ. Сайхан байна. Сурхаар байна шөө. Та бүхэн бас газрын тээс тоглохыг хүсвэл аялж байхдаа англиар сурж байхдаа яг энэ одоо CAI гэдэг энэ сургуулийн хажууханд байрлах Асмара гэж одоо энэ газар ирч нүүр хичээлэх боломжтой юм байна. Усан бассейн бас байдаг юм байна. Гоё байна. За над дамжилт төсөөрэй. Сүм хагас бүтэнсээ өдөр бол бид бүхэн бүтэн зугаалах боломжтой. Ийм өдөр гарч ирдэг. Бид бүхэн бол тэнд байж ах хугацаанд амралтын өдрүүдээр J Park буюу одоо далайн аялал хийсэн л тэ. За, эдэл маань үргэлжилж байна. Гайхалтай сайхан мэдрэмжийг одоо сэтгэл нэр авахаар. Оо, замын дээр гарч ирээ сууж байна. Одоо удахгүй замнаас өндөрөө дээш шиг нэлсэн. Урд нь бол яг үгүй нэг 7-600 м өндрөө шүхээр бууж байсан. Одоо энд болохоо завнаас чирэгдээд буцаад газраас дэвшиг хөөрх юм байна. Тэр мэдрэмж нь арай илүү өөр байх боломж олгож байна. Парасейлинг буюу завнаас шүхрээр татуулах. Энэ бол аюу гай сонирхолтой юм байлаа. За мөн тэгэл далаа дээр усны мотоциклтай одоо энэ аялж байна. Хүсгэн бол та далайн гүн рүү шумбажтай вэл шарк буюу халимн акултай нүүр тулах хүртэл боломжтой юм байна лээ. За би бол нүүр тулахыг бол хүсэвгүй. Дайны аяллууд бол мэдээж үний хувьд бол $40-$60 үнэтэй байхад масс актемар та дамжаад явсан байх юм бол 20% хямдралыг авах боломжтой. 20% купонтой ийм аялангаа амрах эрхийг танд өгж байна масс актем. Мөн бид бүхэн папа кейц цэцэрлэг төрөлд очсон. Тэнд бол адал явдалтай 9 шидийн тоглоом байдаг юм байна лээ. Adventure Zone одоо аяг хөрөлцөн ирсэн байна. Zip line буюу одоо дүүжин олсоор хамтдаа зугаалах гэж байна. Зарим тоглоом моглоомных нэрийг ч мэдэхгүй те гараал суулцлаа шүү дээ. Аа нөө усан гахаа тоглоод байдсан шүү дээ те. Яа нөө би усан гахаа болж байгаа юм байна та. За за. Чи гоё юм бэ? Энэ бол өссөн ээ. Фитнесээс сутгааргүй юм байна. Гоё л хамтдаа цуг байгаа та бүхэндээ баярлалаа. Тау хангилт хэлийг сурахыг хүсэж байлаг. Орчинд нь сураарай. Тэр тусмаа Филиппин Себу. Ингээд амарч аялангаа сурсаар байтал нэг л мэдхэд 1-2 сар ард өнгөрчтэй маа гэж энд сурч исэн хүүхдүүд бол ярьж байсан. Тэгээд төгсөлтийн баяр болсон. За би дөхөн сертификатаа гаргаж явж гээ нөтэй яг энд. Ингээд орон орноос ирсэн найзууд маань 2 дахь хил болсон. Энэ англи хэлийг эзэмшиж IELTS-ийнхаа төвшөнгөө ахиулж байна гэсэн үг.
12 сарын 28-наас 1 сарын 25-ны хооронд 1 сарын 30-нд аялцсан эмчэн цусан хүмүүс маань уучлаарай өнөөдөр сертификат авчиж авлаа. Та өсөх юм бол бас Сэбүүд ирээрээ аялцсан эмчэн сертификат авсан хүмүүс гадаад эхтэй сургуулиудад амрагдах боломжтой болж байгаа гэсэн. 5.5 оноо авсан бол та гадаад эхтэй сургуулиудад амрагдах боломжтой болсоо гэсэн. 7, 8, 9 оноо авах юм бол 100% тэтгэлэгт хамрагдах боломжтой байдаг байна. Тэгээд та бүхнийг англи хэлтэй Монгол залуус төсөл хамрагдахыг хүсэж байна. За нэг үчиг одоо Сэбүүд сургуулиудад сурж байгаа англи хэл сурж байгаа Монгол оюутнуудтайгаа за мөн оюутнуудтайгаа төлөөлж байгаа төлөөлөгч нартайгаа нэг үчигээс гайхалтай сайхан өнгөрөөд өндөр энэ саса бчача бүжигийн жижигхэн эсгүүдийг бас бид бүхэн заалгаж аюу гай хамт олон жуур амсгал бүрдүүллээ. Тэгээ энд хамгийн гол нь бас та бүхэн англи хэл сурахаас гадна бас хариуцж байгаа эзэнтэй байна гэдэг бол аливаа зүйлд бол бас хамгийн сайхан байдаг шүү дээ. Одоо янз бүрийн шалтгаан гарна, янз бүрийн проблемууд үүснэ. Адаглал бие өглөө гэхэд бас хинтээ хандах уу гэх хажуучин бас нэг төлөөлж байгаа яг сургууль болгон дээр нэг төлөөлөгч байна гэдгээрээ бол масс актем бусад одоо сургалтын төвүүдээс дамжуулагч одоо гадаад англи хэл сурахад дамжуулж байгаа тэр компаниудаас ялгаатай нь одоо тэр юм гэдгийг би бас ойлгож авлаа. Тэгээд оюутнуудтайгаа сайхан байлаа. Төлөөлөгч нартайгаа сайхан байлаа. Ингээд нэг нь мэдхэд одоо явах цаг болсон байна. Маргааш өглөө ингээд нутгийн зүг жолоо залнаа. Миний би энэ жил нэгэн зорилгыг тавьсан. Яруусаа энэ жил ажиллаж байгаа. Тэгээд өөрийнхөө төвшинг ахиулж өөрийгөө бүрэн зүүрэн одоо ямар ч байсан ярианы хар яриагаараа гэж ярьдаг шүү дээ. Хар яриагаар одоо ингээд англиар ингээд ярих юм чадвартай мөн эсвэл ойлгох чадвартай ийм хэмжээнд ямар ч байсан энэ жил хүрнэ гэсэн юм зориг тавьсан байгаа. Наттай адилхан бас зориг тавьж таа бүхэн масктемтай хамтарч нэг ажиллаж үзээрэй. Масктем та бүхнийг маш их хэл найдвартайгаар дамжуулж одоо Филиппин англи хэлтэй Монгол төсөл хөтөлбөрт бас хамрагдуулж шүү гэдэг одоо хэлэхэд таатай байна. Та бүхнийг ирээрээ та бүхнийг өрж байна. Англи хэлийг бид аль бие осны 2 дугаар хэл болгосноор асар их хөрөнгө цаг хугацааны хоцрогдлоос аврагдана. Дэлхийн Монгол иргэнийг бид өнөөдрөөс бэлтгэх хүч